цөмөр анги ангидаа ороод ширээ ширээг олж сууцгаая. За би ширээгүй би яана. Ариуна ширээтэй юм шиг нь хамгийн түрүүнд явах юм байна. Энэ байна байна. Оо тоор тэгвэл үү. За за. Эний чи өчтөржөнгөө бэлтлээ. За ёо. Ширээгөө олоорой би. Аа. Өөш би хоёрдугаар салаанд сууж исэн биз дээ. Батбаяр Батбаяр дээр даваагүй хоёр сууж исэн юм уу? Ма энийг ингээ урдаа урдаа авчих. Энэ ширээн дээр хүн байхгүй юм уу? Даваагүй юм байна уу? За энэ миний сюрприз шүү. Та нарт бэлдсэн. Манай хүүгийн ганц дуртай юм байна. Тий. Оо, вэ чаав сүндүү шиг ар ширээг илцэн сууж байна. За. Одоо ингээд ийм урт утсыг дамжуулагч гин. Дамжуулагч дондор гүйж байгааг нь гүйдэл гин. А гүйж яваад зогсны хүчдэл гин. А тэр хүчлийг эсэргүүцээд байж байгаа юмыг эсэргүүцэл гин. На эндээс тэр хүчил зөөж байгаа юмыг ажил гинэ. А тэгээд тэр хоёр цэгийн уулзуурыг энерги гинэ. За потенциалын хүч энерги гинэ. За. 1983 оны намар 18 настай охид хөвгүүд бид нар энэ ангид цуглаж нэг ангийн хөвгүүд болж 2 3 жил хамтдаа суралцаж Монгол улсад цахилгаан эрчим хүчний мэргэжлээр төгсөж юу юм бэ? Цахилгааны техникч мэргэжлээр төгсгөж байлаа. За тэр үеэс хойш бид нар одоо 40 жилийн дараах уулзалтаа 40 жилийн ойн баярын уулзалтаа ингээд тэмдэглээд олуулаа сайхан уулзаж байгаа нь маш баяртай байна. Та нартай хүрэлцэн ирсэн найз нөхдүүдтэй бүгдээрэнд нь баярлалаа. Хүрэлцэж ирээгүй ирж амжаагүй найз нөхдөд бас сайн сайхан эрүүл мэндийг хүсэн өрөөгөөд дараагийн ойдоо хүрэлцэн ирж уулзахыг хүсье. За тэгээд бид нар ингээд бас мөр зэрэгцээд айгүй олуулаа бас сайхан энэ сургуулийг төгссөн боловч бидний дундаас одоо бас өгөө болсон найз нөхдөд дурсах нь зүйтэй байх. Энд бол одоо Ч хүрлээ, Д хүрлээ, сугар, дорж халам, болдоо гэх мэт ингээд зөндөө олон найзууд маань одоо бидний игнэнээс бас ингээд хизээч уулзахгүйгээр тасран олцсонд бид нар бас гонигтайгаар бас дурсах нь зүйтэй байхаа. Сайхан найзууд минь бид нартайгаа уулзч амжаагүй боловч бид нарт гэхдээ сэтгэл зүрхэнд маань үрд хамт байгаа. Хизээч мартахгүй. За ингээд өнөөдөр бидний энэ сайхан уулзалтыг маань зохион байгуулалт бэлдсэн найз оюун цэцэгтээ маш их баярлалаа. Тэртех 83 83-аас 86 онд мөр зэрэгсэн суусан ангийн анд нөхдөд уулзалтанд хүрэлцэн ирсэн та нартай сайн сайхныг хүсэн өрөөе. Энийг бүтээхэд, энийг биднийг зохион байгуулж нэгдүүлэхэд хүчин зүтгэсэн ангийн анд оюун цэцэгтээ үр хүүхдүүд нь бас найз нөхдөд нь үнэхээр их баярлж байна, талархаж байна. Сайн сайхныг хүсье бүгдд нь. За андуудаа 40 жилийн баярын мэнд хүргье. Залуу сайхан насандаа нэг ширээн зэрэгцэн суусан ангийнхаа сайхан андуудад ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан үр хүүхдээ жаргалтай сайхан өсгөж гэгэн гэрчин гэгэн гэрлээр гэж гэрэл тухаанчин оюунчин дандаа өр саддаа сургаал харилж байх 9 цагаан хүсэл нь ерөөлөөр биелж 10 цагаан буян аривчин дэлгэрэх болдгоо. За ингээд ангийн хамт олонтоо 1983 онд ирсэн ангийн хамт олонтоо 40 жилийн ойн уулзалтын баярын мэндийг хүргье. За бид одоо 1983 онд энэ Дархны политехникумд ирсэн суралцаад одоо түүнээс хойш 40 гаруй жил болжээ. Энэ хугацаанд бол одоо хүний амьдралын одоо баяртай ихтэй зөндөө олон юм өнгөрлөө. Гэвч бид одоо энэ мэргэжлээр олон жил ажиллаад, үр дүртэй ажиллаад улс их орондоо хий бүтээгээд ингээд Тэртээ одоо олон 40 жилийн дараа уулзч байгаа туйлын их баяртай байна. За та бүхэнд ажлын сайн сайхан хүсье. Тий, зэндээ ч нэг нутгийн хоёр тий. Нэг ширээний хоёр. Нэг ширээний хоёр. А хоёлоо Эрдэнэ хоттой тэгээд нэг нь уулын баялаас үйлдвэрт. А би Эрдмэн компанид гэдэг мэргэжлээр ажиллаж гавьяанда суусан. Адилхан юм. Адилхан. А тэгээд ангийнхаа хамт олонд эрүүл нэг сайн сайхныг хүсье. Дараа 50 жилийнхаагаар бүгдээрээ хүрэлцэн ирэхийг үрье. За 40 жилийн ойн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн ангийнхаа хамт олонд та бүхэндээ эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. 18 настай энэ Дархан хотод ирж энэ сургуульд оюутан болж исэн тэр үеэс хойш одоо 43 жил өнгөрсөн байна. А төгснөөс хойш 40 жил өнгөрсөн байна. Анх энэ ширээн дээр сууж исэн анги танхимдаа ирсэнтэй амар сэтгэл хөдлөж байна. Хайртай шүү ширээний найстаа. Баярлалаа. За хүн бүхэнд бол бурхны зурсан зураг гэж байдаг. Тэртээ 1983 онд тэр зургийн үүлээр та бүхэнтэйгээ нэг ангид орж суралцсандаа маш их баяртай байна. За тэгээ та бүхнийхээ амьдрал аз жаргал эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За ингээд ангийнхаа 40 жилийн ойн уулзалтанд хүрэлцэн ирсэн хаа болоос бүгдээрээ зорин ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Хайртай шүү та нартаа. Та нар минь эрүүл байж урт удаан наслаарэ. Баярлалаа. Тэгээ манай ангийн хамгийн их ирчүүд дагуулдаг, ирчүүдийн дунд бужигнуулдаг тэр наашаараа сууж байгаа энэ мөнгөлтэй зөндөөш гэдгээ. Тэ. Тэ. Одоо бас яг үнэндээ ганц зөрөгтэй сууж исэн үнэн ч юм уу, худлаа ч юм уу бүү мэд. Тэрийг сайн мэдэхгүй байгаа нь ямар ч гэсэн эртэн олоо сууччих. Тэ. Эрэгтэйчүүдээс авдаг мөнгөлтэй. Энэ цэвэнэ. Тэ штэ. Цэвэнэ, цэвэнэ. Манай хамгийн гоё джентльмен залуу одоо Батбаяр. Оо, Батбаяр бол аа, босооч, босооч. Гонж өмссөн. За Улаанбаатарын сонгоны Батбаяр гэж Бягийн Батбаяр. А Бягийн Батбаяр гэдэг өстэй зүгээр. Одоо чивээрээ. Одоо чивээрээ ингэж цэнцэнэ. Манай даваа хүүч амар даруухан. Харахгүй юм дээр даруухан сууж байгаа үстэй тэр. Даваа хүү. Айгуу даруухан байсан одоо ч даруухнараа ингэж сууж л байна. 60 хүрээч даруухан. 60 хүрээч даруухнараа. Тэ. Өнгө цай мэдгэлээ. За наад энэ Ховд аймгийн харьяат иш даваад сэрэн. Ангийнхан нэг охинд сайн байсан хаалгыг нүдж байгаа надад баригдсан. Үгүй үнэн үү? Үнэн штэ. Би зүгээр тэчээд ингэж байж байсан. Юу тэр охин охин. Би оюун давхуу хоёрын за тийж ярих юм бол зөө би өстө тоотой юутай нь ярина шүү. 7 дугаар илүү 8 дугаар байшин дэлхийхаар Үгүй энэ хоёр чинь нэг гэрт байсан юм чи. Тэгээд би юу яасан чинь хаалгын тогшоод давуу цэрэн зогсож байгаа юм. Гү чи юугаа хийж байгаа юм гэсэн чи л орох гол одоо сэтгэлээ илчлэх гэж явсан юм уу яасан юм бүү мэд тэгэл баригдчихсэн. Тэрийг хилээч ичээд ахт юм. Манай төрсөн эвлийн хорон дарга их төвшин. Манай төрийн 3 өндөрлөг байж байгаа юм шиг гурлаа. Тэ? Манай ангийн дарга альмаа. За тийж ярил би ариун цэрийн дарга байсан шүү. Би ариун цэрийн дарга байсан шүү. Яг нөгөө нэг за батны багш юуны жижиг явдаг байлаа. Цахилгаан сүлжээ. Цахилгаан сүлжээний шалгалт өгөхөөр дэ хүрдээ ч хүрдээ. Тэгээ бид гурав Батнамын багшинд очиод нэг ариггүй. Ариг өгчөөл за маргааш та бараг үтэйгээ болцсон чинь харин оронд нь аваа хэм байл үлээ. Дууя. Дууя багш авч ирэхгүй та манай гурав гурван унгаад. Тэгвэл сахтаа ирээ. Ариг амар өгч Батны багш та бараг үгүй. Тодорхой багш авч ирэхгүй та манай гурав гурван унгаад гэж. Та гурав шатсан биш. Батбаяр өстэй амар нөө эвлийн үрийн дараагийн ажилд амар юу манай ангид нэг хин орж ирлээ дээ. Нэг хүн гаднаас шилжиж орж ирсэн. Ой Батбаярын хажуу суусан чинь а би энэ ангийн эвлийн үрийн дарга. Аа эцэг Батбаяр. Үс манай ангийн айгу гой гой юунууд дандаа 1 2-оос сэрч явцсан тий. Хамаг гайгуунуудын Цэрэг давж тий. О хайтай цэрэг. Хайтай цэрэг юм шиг. Шаард азгүй байхгүй юу? Гайгүй юм. Тий. Болроо өгөө бодож ирнэ шүү. Муухат ой болроо муухат ашээ энэ гэдэг өгсөн байгаа байхгүй юу? Тэгээд Тэгж айгуу гоё хин хин сайн байсан байсан гэж ярьсан баггүй тэгсэн чи тэгж ярьсан шүү дээ. Муухат надад сайн байсан гэсэн. Тэгсэн. Үний муудлаа мэдгүй. Тэгээд зөндөө шиг үзэхгүй байлаа. Тэ нэг нүдээр үзэхгүй. Альмагч өтөр тогооч. Тэгээ энэ загнуулаад айгүй ургуур царайтай юу гэрээсээ гарахаар би амар хүний муу дурлаад эднэрийг загнуулж яана гэ баярлаад зуухан дээрээ суугаад гсэн зуухны таг цөмрөөд торгон цэнхэр торгон дээлтэйгээ зуух руу орцноо. Тэгээ бөксөөрөө ингээ орцсон тий. Тэгээ намайг татаж гаргаад дээлтэй цэнхэр торгон дээлтэй. Нэг хүний бас ирж байгаа дээлэг гуугаа өмссөн. Аль тэгээд хоолоо болохоор нөө уртаа гоймонгийн цаасаар тэднийг даллна. Макрон гэдэг гоймонгийн цаасаар. Дээлээр дагсан. Тий. Ой болроо бэлчээрт гарсан айлын хонь юуг үнээг саагаад Тэгээд болроо юу хоёр хэсэг дээр ич хоол болж идэв. Тий. Би бас татчих. Гэхдээ та хоёр цуг унтж байгаа юм чи энэ бат хоёр хүнтэй унтж болдгүй юм уу? Тий. Тэр бас бочигтай унтчих. Шал сорьсон. 와이드에서 뭐 저기서 막 Бид дахгүй шүү дээ. 10,000 шүү. Тамины одоо. За за тавар уулзт юм лөө. Аа хүлээгээд байж ирсэн юм. Та энийг тоороод нэг 10 минут ордог юм. Хайраад шүү дээ. Өдөр чи суугаад өнгөрч. ийм юм байгаа юм шиг. Хүүхэд насндаа очоорой. Гоё очжээ манай дархан. Юу юм? Хүүхэд насндаа очоорой гэж шүү. Настай чинь таслахгүй. За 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 ямар гоё хүүхдийн төмөр зам цуг. Тэгвэл яг 5 байсан ба шүү дээ. Бурхан төрөлтөөнөөс хөдлөлөө шүү. Юуны өвтэй? Хобогоо бариад яваад байгаа шүү. Хилээ таавараа. Бид ч одоо хот руу хэдээр явж исэн болов. 33 төгрөг шүү дээ. Таваар аваад тэгэл тэрийг үзүүлээд Хонгортой там хамаагүй юм уу? Дуртай хүнийхээ хажууд. урд дурлалаа суугаарай гэж. Байгаа маань урагшаа иш явахгүй. Дандаа хэрэг бараад чичээд хаашаа. За ударсан шүү. Надад мэрэгч суудач яваа шүү. Оюутан байхдаа туудажчихсэн гэх нууцаа ярьсан. Хот руу явчих таваар авчих гэсэн тийм. Баруун ороо зүүн ороо оронд үзүүлээ тэгээд Цаашаа туудажчихсан. заримдаа тавар авсан ахгүй. Тийм туулаач нэг хүмүүс би ёстой шудраг юм. Хоёр ихч туудажчихж гин үгсэн. Ахаа гэ Google амжлаа. Хажуу тавар ширээч хэрэг. За. Хоёр цай өгч. Нэг хоёр цай авъя. Нэг хоёр цай. Тэр цай их уу амттай гэсэн. Тодхон үлджээ анхны хайр минь зүрхийг туршуу. Шаргал намраараа сэтгэл далд биднийг дуудсан, саруул эрдмийн далаа цэлүүтсэн сайхан дурсамжийг эхлэл оюутан нас минь ээ. Хавсар салхинаас сэтгэл гэрэлзэн алхсан хайр дүүрэн оюутан залуу нас минь. Насаараа маршгүй нандин дурсамж дүүрэн хайрхан залуу насны минь гэрэл дөрвөн хавраа оюутан нас минь ээ. Нүдний шуудын намнатын хат нутаг нутгаас цуглан чуулсан оюутны намар дууны эзэд болсон эдэр залуу нас оюутан бидний насаа. За ингээд энэ тулаас бид нар бас гоё онцлоод өнөөдөр ийхүү гоё ангийнхантайгаа амьдралаа бүтээн босгоод эх орноо хийх ёстой зүйлээ хийгээд хувь нэмрээ оруулаад жинхэнэ жаргаад ширээ тойроо сууж байгаа гэрэл зүйлтэй олсон, үр ажилтаа олсон сайхан эгч нарынхаа, сайхан ах нарынхаа дундаас эрхэм хүндтэй оюун цэцэг таныг урьж байна. За танд ийм сайхан төгслийн ой баярын мэндийг хүргье. Тэгээд тэрвэр дүүрэн цэцгийн баглаатайгаар таны үр хүүхдүүд нь ээжтэй энэ сайхан баярын өдөр ингээд ширээ тойроо сууж байгаа таван агшныг нь бэлааж байна. Баяр хүргэж байна. За баяр. За баярлалаа. Сэтгэл сонсъё. За айгуу тулгамдсан асуудал боллоо гэдэг. За ингээд энэ сайхан баярын минь мэлаж гинтийн бэлэг барьсан үр ач. Үр хүүхдүүддээ баярлалаа. Маш их баярлалаа. Хайртай шүү хүүхдүүддээ. За ингээд өнөөдөр сургууль төгснөхийн 40 жилийн ойн дурсамжид уулзалтанд газар газраас зорин ирж одоо сэтгэл зүтгэлээрээ оролцож байгаа ангийн хамт олон ангийн андууддаа, найзууддаа чи сэтгэлээсээ баярлсан талархснаа илэрхийлье. За тэгээд та нар минь эрүүл байж уртудаа наслаарай. Бүгдээрээ дахин дахин олон олон жил уулзч яхин үлзийтэй өрөөлийг өргөё. А гэхдээ би ахиж зэбэ хийхгүй шүү. Найз одоо бидний энэ уулзалтыг зохион байгуулсан найз оюун цэцэгтэй ингээд бэлэг дурсгалын зүйл гардуулсая. Найз минь ингээд одоо биднийг энд уулзах гэж, учруулах гэж гэр бүл, найз нөхөд бүх одоо энэ дахин байгаа бүх хүмүүсээ дайчлан хүч засаг дараа бүгдээ дайчилсан байх. Оролцсон ингээд найздаа маш их баярлалаа. За ингээд оюун цэцэг маань энэ үйл ажиллагааг ер нь удирдах бол бид нар бараг уулзахгүй байсан баха. Би бэлэг гордостой. Одоо ингээд зэбэгээс нэрээ татлаа матлаа гэдэг чи одоо тэгээд бид нар уулзахгүй л гэсэн болно шүү. За ингээд чамдаа болон хайртай хоёр сайхан хүүтэй найзын минь хайр халамжаар дутаагүй дутаагүй хоёр хүү бэр охинд нь найз нөхдөд нь бид нар бас маш их баяр талархлаа. Аа ингээд зэбэгээ мянган жил хийгээрэй. 100 жил байх боллоо. За баярлалаа ямар гоё юм бэ ёо. За. Өчүүхэн хөдөлмөрийг үнэлж. Тэгээ миний өчүүхэн хөдөлмөрийн төр засгаас үнэлж юм Ангийн маань найзууд хамт олноос ингээд ийм гоё бэлэг өгсөнд би маш их баяртай байна. Та нартай маш их баярлалаа. Хайртай шүү л гэж хэлье. Хайртай шүү, хайртай шүү. Бүгдээрээ эрүүл байгаарай, эрүүл байвал тэгээд хэдэн жил ч гэсэн хэрэгтэй ч утгаа уулзсан шүү. За үг алт юм, гол руу үг алдуулах гэдэг юм. За за хайртай шүү. Тэгээ өнөөдөр энэ уулзалтыг зохион байгуулсан одоо миний их дотны сайн найз оюун цэцэг маань энийг маш сайн зохион байгуулж байна. Ер нь их зохион байгуулалтын өндөр түвшинд хэн ч одоо хийж хэмээг бол хүн дараад нь хийжгэл байх бах. Тэр сэднэ гэдэг хамгийн одоо чухал байхгүй. Тэр үгийг сэдэж чадсан оюун цэцэг найздаа баярлалаа. Энэ ангийнх нь маш их хүндэтгэлтэй ирж байна. Ангийнх нь маш их одоо хүндэтгэлтэй хандаж байна. Энэ үйл ажиллагаанд маш ач холбогдол өгсөн байна. Тэгээд оюун цэцгийн манай үр хүүхдүүд өрөөс юм болгон дандаа дэмжиж явж байдаг. Тэр талаасаа бас үр хүүхдүүд нь хамгийн сайн сайхныг хүсье. За өнөөдөр 40 жилээ тэмдэглэж байгаа энэ сайхан оюутан насны найзуудад нь хаан руугийн хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд та бүхэн асаас мандах нар шиг та бүгдийг дандаа азар бол ээжийнхээ өрөөлөр гээ. Баярлалаа. Сайхан баярлалаа та бүхэндээ. За 40 жилийн ан баярын минь төргий. За баярлалаа. Сайхан сайхан янз янз. Маш гоё баярын минь хүргэе. За баярын. За баярлалаа. За. За. Зэнага иш нь өгөөрэй. Тэгэл мөшгчдэг юм байлаа. За баярын минь дөө. За. Оо! Ура! За. Оюутны намраа, миний намраа. Ой ой оюутны намраа, миний намраа. Оюутны намраа, миний намраа. Баярлалаа. Тэг яг хэдэн жил зэмби хийж байна? Оо 5 жил. За. Урд нь хийж л шүү дээ. Ажилдаа байхдаа хийж. Аа. Зөндөө байсан. Яг хавьгаараа Өөж өгч хэдэн жил туслах хийж байгаа та? Аа зөндөө. 50 60 жил. Одоо арайч дээрч. нэг бол аа хэдэн жил ажилласан гэдэг шиг юм. Чи шинэ цавлагын мэдтэй чи. Сайн сайхан мөнгөний хүсэн өрөө турчин гэсэн байж шүү дээ. Ууй гэж хүлээж авах нь зөндөө. За мантуга. За мантуга. Мантуга мантуга мантуга. Юм бэлэг авчих эрдэнэ жоо. Ан бэлэг өчлөө. Олцтой олцтой. 40 жил нэрсэн чинь айгүй том бэлэгтэй дараагийн 45 нь ирнэ. За за за. Би бас зориулаад бас нэг тийм хөгжилтэй маягийн нэг юм дурсамжтай тийм зурагт хуудас самбар гаргасан. За тэгээ одоо энэ бүр хэдэн шүн нойргүй хоолгүй байж ч нэг юм юу та нартай зориулаад нэг юм нөхөрсөг шог даваад сэрээ. Тэгээ нэг юм нөхөрсөг шог юм зурагтай нэг юм бим бэвлүүлж бичүүлсэн юм аа. Тэрийг ингээ уншаад та нартай ингээд өөрөө өөрсдөд чинь өгчөө. Тэгээ өөрийнхөө нэрэмжит нэг одоо наа чи миний нэрэмжит суглаа байхгүй юу? А энийгээ шалгаруулч яагаад вэ гэхээр нэгдүгürt альмаа ихч маань явах гээд байна. Яарад. Хоёрдугаарт одоо энэ манай хүүхдүүд мөхтүүд бас буцах гээд байна. Бид нартай хонолтой нь биш тийм ээ. Тэгээ ингээ яарчлаа. Тэгэл энэний дараа бол тэгэл бүгдээрээ бас яасан ч гэл яах вэ? За, ангийн дарга алимаа гараад ирнэ үү? За, нүдний шилгүүч одоо бас юу гэдэг? За, алимаа ихчтэй зориулаад 10 насны зөрүүгээрээ ч бидний ихч алимаа Ангийн даргын сүрээрээч бидний ихч альмаа. Зуны ажил тогооч хийж ангиа тижээсэн альмаа. Эрчим хүчинд насаараа ажиллаж аймгаа тэргүүлсэн альмаа. За. За дава. За. Даваа цэрэн. Аа. За даваа цэрэндээ зориулж цэргийн алба хаасан болохоор хөдөлгөөн бүр нь командтай. Компани захирал хийдэг болохоор санаа бодол нь төлөвлөгөөтэй. Анхны хамт олон бид анхны хамт олон нь бид болохоор сэтгэл зүрх нь нуяатай. Ангийн найз биднийхээ аялал зугаалгыг даагаастай. Юмыг яаж мөрхөө дараагийн юм сэтгэлийн хөдлөө даач магадгүй гэж бодоод. Тэгтээ сая яасан шүү. За сая одоо нөгөө бас төсөн мөнгнөөс илүү гарсан мөнгийг манай даваа өгсөн шүү. Тэ одоо би шилэн данс тавина заа ёо. Шүд гарсан тэтгэр аваад. За гам зориг. За Оросд сурсан джентльмен гам зориг. Олноос онцгой өндөр гам зориг. Эрчим хүчиндээ үнэнч гам зориг, Эрдэнэ туяагийн краш гам зоригоо. За. За. Аргагүй л өндөр хүн энэ хаваар л үнэрлэлчлээ. За даваа хүү. Ангийн хамгийн хөөрхөн хамгийн даруухан даваа хүүтэй зориулаад инээдээ асгадаг, үгээ гамандаг, их даруухан атлаа гоёмсог даваа хүү. Нас нэмэгдсэн ч хөөрхөн хэвээрээ нийслэл хотын унган охин даваа хүү. За. Хайртай шүү. За. Их төвшөнд. За төвшөө найздаа. Үйлдвэрчний хорон даргын сүржин нэртэй боловч үнэн шудрах зантай сайн найз. Нарийн уран гартай бурхан урлаач найз, нас сүдэр харгалздаггүй бидний найз төвшөөг. За. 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 Айгуу дуутай шуутан үнслээ шүү сая. Оросын нэг нэг дарсан нар нэг нэг үнсдэг байлаа. Тэ Брежнев Цэдэн бал хоёр шиг л юм бол. За, эвлийн үрийн дарга Цэ Бат хоёр. Дандаа дарга нар яаж яхад. За манай Бат хоёр, Бат хоёртой зориуллаа. Эвлийн үрийн даргын ажлыг их хурлын гишүүн шиг хийдэг. Эрдэм номын ажлаа академийн гишүүн шиг нухдаг. Ганган хэнцэр байдал нь загварын тайзны модель шиг. Гал цогтой донжин насан туршийнх нь өвөгдлөө. За мөн үү? За. Хөө ингэж махчих ч одоо нэ. Уйд ачтай чинь уламсаа. Пүрэвд орж пүүжээ. За, пүүжээдээ зориул, пүрэвд орждоо зориулаад өвөр хангаан унган хүү пүүжээ. Өөрийн нутагтаа үнэлэгдсэн мэрэгжилтэн их дуугардгүйч сурлагаар манлайлагч ангийн найз минь ил гаргадгүйч итгэл төгс найдвартай анд минь ээ. За. За. За яа хийчихээ зүсгэр за баяр. За. За. Болормоо. Нүдний булаач одоо гарч. За болродоо зориулаад. Урт гизэгтэй даруухан охин болормоо. Уужим сэтгэлтэй шудраг бүсгүй болормоо. Хөвсгөл нутгийн хүйтэн салхийг зүрхэндээ хадгалж халуун элстэй замын үүдэд хангаар амьдарсан болормоо. За. Эргэсний дугаараар. За. За. Бист айгүй хүнд үсүүлж байна. За, цэвэнэ, цэвэнд орж. За, манай цэвэнэ Сахилгагүй шоочороо ангидаа тэргүүлнэ. Сурлагын амжилтаараа биднийг манлайлна. Уруулаараа биш нүдэрээ инээдэг угийн марзан цэвэнэ. За баярлалаа. За. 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 Угаасаа л инээх ойлгомжтой шүү дээ. Жаргалмаа. За, жагаада жаргалмаа да. Ярихт нь микрофон хэрэггүй жаргалмаа. Инээхт нь тайз шаардлагагүй жаргалмаа. Буржгар дэмбэгийн сэтгэлийг төрүүлж эзлээд бусдын харцнаас харамлдаг жаргалмаа. За. За. Цүндүш. За Цүндүшка, Цүндүшка чинь мөнгөлтэй мөөм Цүндүшгүй олон нэртэй тийм ээ. За яах вэ яах вэ. Тэ за найздаа зориулаад тэ мотор ороох нь нэхмэл сүлжих шиг амархан. Ураа ураа хашгирах нь дайн зарлах мэт сүртэй. Хөвгүүтэй ноцолдод тоглох шиг тоглолтог нь ялалт ялагдал нь тодорхой. Хөгжилтэй гүндүүгүү мөнгөлтэй. Үу яана ямар гоё юм бэ баярлалаа. За. Арай жоо яг дандаа муулах өвдөө юм бас тий. Тий. Ариуна, Ариушка. Хүүгүүдтэй үзэлцэн галзуу шүү. Хичээлдээ ална гавл шүү. Ангиасаа даруухан хонь сонгосон азтай шүү. Алдартай эмээ болсон гавьяатай шүү. Ариуна. Баярлалаа. За. За ингээд найзуудаа зориулж чадан ядан хэлгэсэн аа ном гаргадаг юм бэлүү. Тэгээ болор зам болор зам. За тэгээд энэ маань таалагдсан уу? Ер нь жоохон төгсөн болоо л гэж бодож байна. За. Таалагдсан бол энэ бариараа. Тоо яг үн таалагдсан бол нэг нэг бариараа яг үнэн. Манай компани захирал бас хэлнэ. Хэлнэ. Би өсөөгөө түрүү өссөн өсөөгөө. Мэдгүй өссөн өссөн. Тэгэл шүү дээ тий. За, юун төлөө өөрөө шар цэцэг нэртэй байлээ. Шарыг авчээ. 10 10. Аа, за. За, альмаагчтай. Шидсэн ч хагарахгүй за. За. Тэгээ ламинар шидсэн ч хагарахгүй. За. За, альмаагч одоо энэ сугалж дараагийнх нь гаргана штэ. Тэгээ байж юм нөхөр өөрөө тайлбарлаа. Яг айлгуудаад байна. 7. Чи хэрлээ суужаад л муу юм уу биш юм уу? За энэ тэгтээ айгу утга учиртай бэлэг байгаа. Ягаад гэвэл би ер нь сүүлийн үед нэг чөлөө цагаа айгу үр дүнтэй өнгөрөөх гээд нэг ийм юм хийдэг болсон. Би өөрийн гараараа шигтгээд тэгээд ингээд өөрөө ингэж бүр ийм юу хийсэн. Зураг биш энэ чинь би бүр өөрөө бүр шигтгэсэн байхгүй юу? Ийм шигтгэн аамал гэх юм уу? Би сая яг хэлээд постэр авч явъя. За ингээ баярлалаа найздаа. За. За болроо эндээс авлаа. Тий. Сүүлийн супер ингэ хэл. За сүүлийн супер. Өөртөө л супер шүү. Надад л супер. Алга малгай ташуулаа жоохон. Тий. Алга малгай ташаа үү үү гэж. Хоёр. Оо зөндөл. Тэг яах вэ? Өчнөө хоног муу илүүсэн чи аавс. Тий. За цөндүшка. Гэхдээ дандаа муу илүүсдэг бас нэг азтай байх чи цаадуудаа харуул чамайг үнэмшихгүй шин надад. Эзэн богд Чингис хааны хөргөө. За ийм. Аа. За. За баярлалаа. За. За ёндоотой байж. Аа тэгээ. Бөгсөө. Чи энийг ээш нь харуулаач. Өөрөө. Чиний бүсийг хармаар байна. Хааныгаа хармаар байна. За. За ингээд өнөөдрийн энэ үйл ажиллагаанд азтан болсон найзуудаа баярлалаа. Хүн ирээ гэсэн сэтгэл байвал хаанаас ч гэсэн ямар ч тохиолдолд зориод ирдэг. А тэгээд за өнөөдөр ирээгүй улсуудыг жоохон аяар нэг хэд татсны дараа муулнаа за. За. Тэгэхээр ийм ёндоо байдаг юм байна гэж харуулснаа. Оюутан нас чамтай минь хамт, чамтай минь хамт хайртай. 50 жилийнхаагаар бүгдээрээ хүрэлцэн идэг үеэ.